За, төсвийн хүрээтэй холбоотойгоор энэ дагасан хуулиуд дээр бас чуулган дээр байр суурь илэрхийлсэн байгаа. Тэгээд бид нар одоо 6 сарын өмнө баталсан хуулийг одоо бол энэ дээр нөгөө хэлэлцүүлгийн явцад бол энийг хойшлуулах энэ бол боломж байхгүй л дээ. Нэг бол одоо бид нар эндээс буцаана л гэсэн үг. А аль эсвэл засгийн газар яг тэр дагасан хуулийнхаа нөөцтэй холбоотой асуудлаа татаж авна гэсэн үг. Тэгээд 27 оны төсөв өргөн барихдаа хэзээнээс хэрэгжүүлж эхлэх юм. Яг тэр хугацаагаа тавиад хэрэгжүүлэхээр өргөн барихгүй бол энэ нөгөө прогрессив татвартай холбоотой асуудлыг чинь бид нар бол үндсэндээ бол 25 он бүтэн жил одоо хэлэлцүүлээгээ судлаад тэгээд энийг чинь оруулсан шүү дээ. Тэгээ бид нар бол нөөц дээр бол асар олон давуу тал бий болохоор бас татвар төлөгч нарт бол хөнгөлөлт үзүүлэх. За, энэ прогрессив такс чинь эргээгээд яг тэр нэг худалдан авагчийн өрхийн одоо тэр орлогоос нь хамааруулж хөнгөлөлтүүдийг нь олгодог байх. За, аж ахуй нэгжийн тэр нөгөө шууд бэлэн мөнгөөр гарч байгаа урьдчилж одоо нөөтийн татвар гарч байгаа юм нь хойшлуулж өгөх. За, хөрөнгө оруулалт хийж байгаа бол үл хөдлөхийн нөөтөө шууд одоо хасагдуулалт хийдэг болох гээд асар олон өөрчлөлт орсон байхгүй. Тэгээ яг одоо бол энэ татварын багц хууль дээр бол тэр юмнууд л хасагдсан бэл. Тэгээ одоо гар дээрээ худалдаа хийж байгаа худалдаачдын ий баримт өгөөл тэрийг шууд нөөтөд дүнд тооцдог болох. Энэ өөрчлөлтүүд чинь эргээгээд тэр дунд шатны жидүү хүнсний үйлдвэрлэл эдэр чинь асар их хувь нэмэр болохоор байсан шүү дээ уг нь. Тэр бол одоо хүнсний үйлдвэрлэгчдийн хүсэлтээр тэр зохицуултуудыг оруулсан байхгүй. Тэгээ тэрийг одоо ингээ бүгдийг байхгүй болгоцсон байна л л. Тэгээ уг нь бол одоо энэ чинь бодлогын юмаа бол одоо би Жавхлан сайдтай бол яг санал нийлж хэрэгжүүлэх боломжтой хугацаагаа тавиад хойшлуулдаг бол хойшлуулаад, а гэхдээ яг энэ жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх, хүнсний үйлдвэрлэлээ хөгжүүлэх, тэр нөгөө малчдын гар дээрээс худалдаа хийж байгаа тэр арилжаа 8-ыг дэмжих, энэ тэр ий баримт эдэр олгодог болно гэдэг чинь үндсэндээ бол энэ чинь бүртгэлийн шинж чанар агуулж байгаа байхгүй юу? А эргээгээд энэ буцаалт дээр нь бид нар прогрессив оруулаад ирэхэр чинь эргээгээд тэр нөгөө нөөт төлөгч болох сонирхлоо нэмэгдүүлэх, сонирхлыг нэмэгдүүлэх ач холбогдолтой гэдгийг та бүхэн маш сайн мэдж байгаа шүү дээ. Тэгээ яг тэр урагшаа алхахыг бодлогын дагуу татвараа зөв болгоё гэдэг юмаа ингээд бүгдийг нь ингээд баллуурдаал оруулаад ирсэн байлаа. Тэгэхээр энэ дээр нэг жоохон эргэж хармаар байна. Нэг бол одоо бид нар их хурал дээрээс энийг нь буцаагаад та нар тэр 27 онд төсөв өргөн барихдаа энийг нэг хойшлуулах гэдэг юм уу яа тий ингээд явахгүй бол яг нэг урагшаа алхахыг энэ жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлье, бүртгэл нөөтөө бүртгэлийн шинж чанартай болгоё гэдэг юмнуудаас л ухарсан байлаа л дээ. Тэгээ энэ дээр би нэг тодруулга авч байна. Үг хэлчих үү. За, Энхбаяр сайд. Энэ хууль маань 10 сарын 26 оны 10 сарын 1-ээс хэрэгжээд эхэлнэ. Төсөв хэлэлцэж явах үед энэ чинь хэрэгжчихсэн байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нар төсвөө яаж өргөн барих юм? Орлого баталгаажаагүй болохоор энэ хууль хэрэгжиж байгаа болохоор орлогоо бид нар баталгаажуулж чадахгүй, энэтэй холбоотой зардал буураад гараад ирнэ. Ингээд төсвийн хүрээнд бол их том маргаан хэлэлцүүлэг өрнөө явчихна шүү дээ. Бүр нийгмийн асуудал руу ороо явчихна. Тэгэхээр яг энэ байнга ороо мэргэжлийн байнга ороо яг мэргэжлийн одоо дүгнэлт гаргаад сайн одоо эрсдэлийн сайн тооцоод ингээд нэг шийдвэр гаргаад эндээ нэг хагалаад явах нь их чухал байгаа юм. Нөгөө дагасан 3 сарын хууль бол нөхцөл байдал хүндрүүл засгийн хурдтай шуурхай хариу арга хэмжээ авах бололцоог нээгээд төсвийн тодотгол хийх эрхээ засаг авъя л гэж байгаа. Ийм хоёр зүйл байгаа. Тэгэхээр нараа дарга хэн Гамъя гишүүнээ ингээд төсвийн үед өргөн барина гэхээр орой очих асуудал үүсэж байна л да. Хууль нь энэ 26 оны 10 сараас үүшил явчихна. Ганбаатар гишүүн. Тодруулах юм уу? За, Гамъя гишүүн тодруулъя. Ер нь юу тодотгол өргөн барих уу? Тэгээ одоо бол энэ чинь төсвийн алдагдал чинь бол 1.4 болоо. Дээрээс нь сая багш эмч нарын цалин ингээд автоматаар 1.7 их 80-ад дутагдахаар болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь бол одоо ингээд өссөн дүнгээр явсаар 2. хэд дээр очих юм байгаа. 3.1 рүү ороод өгөх гээд байгаа байхгүй. Тэр төсвийн тодотголоо өргөн барихаар бол төсвийн тодотголтойгоо хамт эсвэл энэ нөөтийнхээ. хамт өргөн баривал хойшлуулах байдлаар. Тэгэхгүй бол одоо энэ чинь бид нар бүтэн жил яалчгүй энэ чинь хэлэлцүүлэг явуулсан. Тэгээд OECD-тэй уулзсан. Гадаадын туршлагыг судалсан. Тэгээд одоо хамгийн зөв хувилбар нь энэ байна гэж одоо баталсан юм а одоо өнөөдөр болио гэж явж байж болохгүй л дээ. Ганбаатар гишүүн асуулт асууна. За, хоёр сайд хариулъя. Засгийн газар тодотгол өргөн барих хувилбарыг бэлтэж байгаа. Гэхдээ тодотгол маань 26 оныхаа орлого зарлагатай холбоотой явна. А одоо бид төсвийн хүрээ буюу энэ чинь 27 онд үзүүлэх ачааллыг тооцоод байна шүү дээ. Орлого зарлагатай холбоотой. Тэгэхээр энэ асуудал тодотгол дээр яригдахгүй болчихоод байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо нэг яг одоо хамгийн одоо хэлэлцэх яг бодит хуулинд заасан яг хэлэлцүүлгийн үед нь энийгээ ярилцаад гардан гарчуулах хамгийн зохистой нь одоо л байгаа юм л да.